За бүгд дээрээ хэлцгээе. Өнөөдөр өглөөний өмнө 5 дахь өдрийн оройн сүнслэг мөргөлийн энэ цагийн төлөө та бүхэндээ талархаж байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа энэ цагийн төлөө энэ үгийн төлөө хамтдаа залбирцгаая. Эзэн Иесус минь танд талархаж байна. Тэгээд энэ орой биднийг бас хамтдаа байж та удирж байгаа цаг мөч хүртэж юм та хамт байгаадаа танд талархаж байна гэж юм. Өө Эзэн та өөрөө удирдаач та жигдүүлж өгөөч гэж таньс гуйж байна. Таны үг бидний зүрхэнд орж, таны үг бидний сүнс шиг сэргэж, таны үг бидний мэлмиг нэх болтугай зам. Эзэн таны үгийг сонсох, таны үгийг бас ярих төр хүний дээр хамт байж өгөөч гэж таньс гуйж байна. Эзэмний цаг мөч үрд эзэм та өдр дараа танд даадхан эзэн Иесусийн нэрээр залбирan гуйж байна. Амен. Даа тэгэд юуний өмнө хөтөл эзнийг магтцгаая. За хамтдаа дуулцгаая. Иисус бидний хамын энэ газар хийлээч хаширэнт залрач эзэмэн магтаалык хүлэн аавно их эзнэ магтандуулцгаая Эх эзний хөндөд дуулцгай хам болсон Есүс их эзэмэн хани судлас бидний захирач а Есүс бидний хамын энэ газар ирээч хан ширээн залрач эзэмэн магтаалыг таньдан өргөё их эзнэ магтандуулцгаая их эзнэ дүрт мухтацгай хам болсон Есүс их эзэмэн Хани судлас бидний захирач. За одоо бүгд энэ цаг мөчд бас үгийнхаа төлөөс хамтдаа залбирцгаая. Иесус минь тэгээд энэ цаг мөч та өөрийнхөө үгээрээ биднийг удирдах өгөөрэй. Тэгээд та миний дээр бас өөрийнхөө ариун сүс, өөрийнхөө үгийн хүчээр бас хамт байж өгөөж таньс гуйжна. Харин таны үгийг сонсож байгаа тэр хүний өмрийн дээр бас та хамт байж өгөөрэй. Түүнээс зүрхний мэлби, сэтгэлийн мэлби, оюун санааны мэлмийг нээж өгөөч гэж таньс гуйж байна. Иесус минь та өдөр дээр танд даадхан эзэн Иесусийн нэрээр залбирan гуйж байна. Амен. За тэгээ өнөө оройн бидний унших үг бол дуулал 113 дугаар бүлэг байгаа. Тэгээ 113 дугаар бүлгийг би одоо эндээс уншиж өгье. Эзнийг магтах тун, эзний зарцнараа магтах тун, эзний нэрийг магтах тун. Идүүгээс өн мөн хүртэл эзний нэр магтагдах болтугай. Нар мантахаас жаргах хүртэл эзний нэр магтагдах болтугай. Эзэн бүх үндэсний дээгүүр өргөмжлөгдсөн бөгөөд алдарн тэнгэрийн дээгүүр болоо. Бурхан эзэнтэй маань хинэн адил өндөр заларч тэнгэр газар дээрхийг үзэхээр хим бүх идүгэ. Тэрээр ядуусыг шороноос өргөж, гачигчдыг үнсэн овооноос өндийлүүлгэн, ноёдтой хамт, ард түмнийхээ ноёдтой хамт цулхахын тулд болоо. Хүүсэр эмгтэй хүүхдүүдийн жаргал их болгон тэрээр герт нь амьдруулдаг билээ. Эзнийг магтах тун. Амен. Тийм ээ 113 дугаар бүлэг дээр өгүүлж байгаа энэ үг бол бидний ядарч бидний зүдэрч байх үед эзэн бидэнтэй хамт гэдэг санаа хэлж байгаа. Тийм ээ эх мэдэл бол бурхнаас өгөгдсөн байдаг. Өнөөдөр бид нэр Монгол ардын нам одоо засгийн газрын тухай сүмжилтэж гисэн хэдийгээр сүмжилж байгаа ч гэсэн энэ эрх мэдлүүл бол бурхнаас өгөгдсөн. Яагаад бурхнаас өгөгдсөн бэ гэдэг асуудлыг хүмүүс боох гайхдаг байж магадгүй л дээ. Яагаад гэвэл энэ хууль болон үг гэдэг бол бурхнаас өгөгдсөн байдаг. Йохан ном дээр хэлсэн байдаг. Үг бол бурхан, бурхан бол үгтэй хамт байсан гэж хэлдэг. Тэгвэл үг гэдэг зүйл бол өнөөдөр хүнийг удирдах хүмүүсийг чиглүүлэх, хүмүүсийг ойлголж биентэй хамт байхад зориулагдсан гэдэг зүйл байдаг. А хууль үгээр бичигдсэн байдаг.
Өнөөдөр Монгол Ардын хувьд өнөөдөр Монгол улсын үндсэн хууль бол хэдийгээр хүн бичсэн мэт боловч энэ бол Бурхны үгээр анх хууль гэдэг 10 хууль гэж гарах үед тэр үгээр бичигдсэн тэр үгнээс үүсэлтэй. 5000 жилийнхээс өмнөх тэр үед Израильчууд Мосед Бурхан өөрийнхөө 10 хуулийг өгсөн байдаг. Тэр хоёр чулуун хавтан дээр 10 хуулийг бичиж өгсөн байдаг. Энэ хуулиас эхлээд эдүүгээ өнөөдөр хүртэл хүн төрөлхтөнд хууль хэрэгтэй болсон. Хуульд бол маш олон заалтууд байдаг. Тэр заалт болгон бол бүгдээс Бурханаас ихтэй. Учир нь өнөөдөр Библийг бид нэр уншдаг Христ итгэгч бидний хувьд бидний амьдралын ном, бидний хууль бол Библи юм а гэж итгэж байгаа. Хүн байвал амен гэж хэлнэ. Яагадгүй Бурхны өгөөл бидний амин сүнс юм. Бурхны өгөөл бидний амьдралын голч нуруу юм. Бурхан бол бидний амьдралыг чиглүүлдэг зүйл. Харин тэр үгэн дотор тэр хууль нь явж байгаа. Үгэн дотор тэр уус их орныг хөгжүүлэх тэр нууц нь осж байгаа. Үгэн дотор уус орныг хамгаалдаг, хайрлах тэр хүч нь явж байгаа. Жишээ нь бид нэ Сингапур улсыг авах үзэл та. Сингапур улс хаашаашаа 28-42 км зайтай хот улс үед. Ахад өнөөдөр ямар хөгжилтэй байгаа гэж бодож байна. Түүний нууц нь бол түүний ерөнхийсэд тагсан тэр Бурхны Библийн үгэн дотор өөрийнхөө улс орныг үдэрдсэн нууцтай явж байгаа. Өнөөдөр дийлэнх орнуудын ч гэсэн бид нэр хөгжлийн судлаад үзэх нь Христ итгэлдээр суурилсан тэр үгэн дээр суурилсан арт хүм тэр үгийг зөв зөвтэйгээр Бурхны өмнө хэрэгжилж байгаа тэр үгний хүчин байдаг учраас урс хөгжиж байна гэж харж байна. Харин тэр үгийг буруугаар ашигладаг арт хүм өнөөдөр ямар байдал орж байгааг бид нэр зах цухаас нь мэдчихэе. Энэ хэсэг дээр бид нэр харъя л да. Эзнийг магтах тун, эзний зарц нараа магтах тун. Учир нь ноёдтой хад арт өмнөхөө ноёдтой хамт суулгахын тулд болоо гэж. Тэгээ ямар хүмүүсийг суулгах гэдэг юм бэ? Ямар ноёдтой хамт хэнийг суулгах гэдэг юм гэж. Тэгээ 113 дөрөвлөө дахиад эргэ харахад тэрээр ядуусыг шороноос өргөж, гачигчдын үнсэн овооноос өндийлэгдэг нь бурхан баг. Хэрвээ Монголд 1990 оноос хойш Бурхны тухай таньж мдээгүй байсан бид нар ямар амьдралыг өнөөдөр туулж байсан бол арчлал гэхлээр зарим дуртаач хүн байгаа, дургуйч хүн байгаа. А гэхдээ арчлал гэдэг маань юг өгүүлж байгаа гэхээр бид нар өнөөдөр Бурхны үгийг таньж мэдэх төр боломжуудыг нээж өгч байгаа. Бурхан гэж хинбэ гэдгийг нээж өгсөн. А социализмын үед бол энэ зүйл аль хэдийн байхгүйсэн. Ягд үл тэнд ганцхан коммунист социализм буюу Карл Марксын онлууд, тэр эдийн засгийн онлууд, тэр хуулиуд явж ирсэн. Өнөөдөр Монголын үндсэн хууль бол хаанаас орсон орж ирсэн монголчуудын өөрсдийнх нь хууль байсан юм болов уу? Хэн ч мэдэхгүй. Харин Монголын нууц төвчөд судалж байгаа зарим эрдэмтдийн зүгээс харахад их засаг хууль бол өнөөдрийн Библиэл дээр үжигдсэн дид хууль намтай ижил төстэй зүйл маш их олон байдаг гэдэг. Бид нар ч гэсэн өрнөөс харахад маш олон зүйлүүд бид нар харж болно. Судалж үзэхэд бол их засаг хуультай бол төстэй, бичвэрэн төстэй, утга санаанд төстэй зүйлүүд их байдаг. Тэгэхээр хууль хаанаас үүссэн бэ? Хууль гэдэг нь Бурханаас өгөгдсөн бол хуулийн эрх мэдлийг хэрэгжүүлэх чинь ноёд болон хаад ба. Дүр бид нэгэд түүхийг эргээд харахад хэрэв Бурхны хууль гэж мдээгүй тэр арт юм уу? Өөрсдийн хуулийг гаргаад тэр хуулиндээ захирагдж байгаа тэр арт юм уу? Тэр хуулийн дээр үндэслэгдэж тэр ус их арт юм өөрийнхөө бусад үндэстүүдийг захирах тэр үгэн дээр суурсан мэт тэр хуулийн дээр. Тэгэхээр хуульд Бурханаас ихтэй юм бол эрх мэдэл бас Бурханаас ихтэй л болж таар. Тэгтэр энэ дээр үгүй ноёдтой хамт гэсэн үг хэлж. Хуучин загт бол Бурхны мэдгүй ард түмний хувьд бол ноёдууд, хаадууд, захирагч нар эсвэл овгийн ахлагч. Ус орныг өдөрдөж, ард түмнийг өдөрдөж, өөрсдөө бусад үндэснүүдийг өдөрдөж байгаа өдөрдөж байсан. Тэдний хувьд юг үндэссэн гэхэлээр
амаараа биш бичгийг үлдчих гэсэн. Тэр бичиг дээр суурсан тэр зүйлүүд нь тухайн хүмүүсийн хууль болж хөрсөн. Өөрөөр хэл тэр хуулийг мөрдөх юм бол тэр арт хүмүүс сайн юм. А хуулийг мөрдөхгүй л ямар болох вэ? Тэр төр мөхнө. Жүрчлдэн гар. Яг л хүмүүс мартан гэдэг зүйл байгаа учраас тэр мартдаг хүмүүс бол үргэлж өөртөө зөв үзэж тутна гэсэн. Харин хууль байснаар тэр тухайн хувь хүмүүсийн зөвийг нэгтгэхэд зөвдгсэн нэгэн үндэстэн ч юм, нэгэн овог ч юм, нэгэн улсыг бий болгож байгаа. А тэр ирэх мэтэл ханаас ирсэн бурхнаас өгдөг. Яг л тэр үгээр дамжиж байгаа учраас. Тэр үгийг бүгдээр нь хүлээн зөвшөөрсөн бол тэр үгэн дотор, тэр хуулийн дотор бүгдээр нь захирагдчих. Тэгэхээр Ором 13 дугаар бүлгийг нэс харъя. Ором 13 дугаар бүлгийн 1-р хэсгийг харъя. Бурхнаас гадуур хэрэх мэдлүүд гэж өгөө бөгөөд Бурхны тогтоосноор байгаад бол дээд ирэх мэдлүүд хүн бүхэн ирэх мэдлүүдэд хүн бүхэн захирагдаа гэж үздэг. Тиймд ирэх мэдлийг эсэргүүцэх чинь Бурхны тогтоолыг эсэргүүцсэн хэрэгэ гэж үздэг. Тэр Ором 13:1-2 дээр хэлснээр тэр үг гэдэг нь Бурхан учраас Бурхан үгтэй хамт байсан. Бурхан өөрөө үг учраас тэр үгнээс гарсан тэр хуйлаар хүмүүсийг захаргаадаг учраас өнөөдөр ирэх мэдэл бол Бурханаас өгөгдсөн гэж байна. А тэгвэл ноёдтой хамт, ард түмнийхээ ноёдтой хамт цуулахын тулд болоо гэдэг нь ямар утгыг илэрхийлжсэн гэхэл. Тухайн үеийн тэр ноёдууд ард түмнийг дардлаж, боолчилж, тэднээс сулж ирсэн тэр хүмүүс. Ирэх мэдлүүд минийх гэж илэрхийлжсэн тэр хүмүүстэй хамт суухын тулд Бурхан өөрөө ядуусыг шарааноос өргөж, гачгсыг үнсэн овооноос өндийлгэсэн. Учир нь юу гэхлээ? Өнөө цаг шинэ гэрээний үедүүд Иесус дахин амьдлаад бүх хүмүүст өөрийнхөө ариун сүнсийг өгсөн байдаг. Тэгэхээр энэ цаг юу гэж хэлэх чинь гэхэл хүн бүр өнөөдөр Бурхантай шууд харилцах боломжтой. Бидний дүү байна, бидэнд ариун сүнс. Хин тэр Бурхныг хүлээж авсан тэр хүмүүс дээр Бурхны ариун сүнс байна. Ариун сүнс байснараа хүмүүс Бурхантай шууд харилцах эрх мэдлэг өгдөг. Өнөөдөр Библийг хүн уншаад ариун сүнсний дотор байгаа хүмүүс Библийн сүнслэг эрх мэдлийг бас мэдж авах шаардлагатай. Ингэснээр ядуус гэж нэрлэгдэж байгаа оргуу тэр амьдрал нь хэцүү байгаа тэр хүмүүс юу яахаа мэдэхгүй байгаа тэр хүмүүс тэр Бурхны хүч өгснөөр тэр хүмүүс Бурхныг таньж мэдснээр өөрийгөө хин гэдгийг олж мэдчихэ. Энд тийх харчуулалт гарч ирж байна. Тэрээр ядуусыг шорооноос өргөж хийчихсэн байна. Гачигчдыг үнсэн овооноос өндийлгэдэг гэж хэлсэн байна. Тэгэхээр ядуусыг шороотой харьцуулж гаргасан байна. Гачигсэд гэдэг нь зовж байгаа тэр хүмүүсийг үнс нормтой харьцуул бичгдсэн байна. Энэ ямар утгатай тэр хин чирэггүй байгаа тэр хүмүүсийн тэр хүмүүс өөрөө Бурхны гүлен зовсон тэр шийдвэрдээ ариун сүнс түүнтэй хамт гэж үг хамт байснаа тэр хүмүүс өнөөдөр эрх мэдл Бурхан үг хууль гэдгийг мэдж эхэлж байгаа. Ингэснээр эрдэнэ эрх чөлөөлт тоож эрх мэдл гэж хаанаас хэрхэн олж авах вэ гэдгийг өөрсдөө мэдэн суралцсан. Яагаад бол Иесус хэлсэн юм бэ? Надад итгэгч болгоныг өөрийнхөө хүүхэд болох эрхийг өгсөн гэж хэлсэн байна. Надад итгэдэг хүмүүс өв залхамжсад болсон гэж хэлсэн байдаг. Тийм ээ, Бурхны хууль бол энэ эрх мэдлийн эхлэл юм аа. Бурхны хууль бол тэр эрх мэдлийг бий болгох юм. Харин түүнийг Бурхныг мэдэхгүй хүмүүс захирснаар бид нарыг ямар байдалд оруулж байгааг бид нар харж байна. Сургаал номон дээр ч хэлсэн байдаг. Монгол хүмүүсийн гарт хууль орвоос улс орн дампуурна гэж. Бурхны хүчийг, Бурхны хуулийг мэдэхгүй хүмүүс өөрсдөө хуулийг зохиодог. Тэр хууль нь хиний эрх ашигыг хамгаалдаг, тэр өөрсдийнхөө зүйлийг л хамгаалдаг. Хэрэв Бурхны хуулийг мэддэг хүн бол хэний төлөө яаж ажиллах вэ гэдгийг мэднэ. Өөрөөр бол би хиний өмнө шүүхдэх вэ гэдгийг тэр ноёдууд мэдчихэе наа гэсэн. Харин тэр ноёдтой хамт гэдэг санааг юу гэж хэлж ийнэ гэхэлээ тэр Бурхныг мэдэхгүй байгаа хүмүүс
бичиг үсэг мэдэхгүй, эсвэл хууль мэдэхгүй байгаа хүмүүсийг мэдснээр дэд өөрөө ямар эрх мэдлээ, бурхан өөрт нь ямар эрх мэдл эрх чөлөөг өгсөн бэ гэдгийг харж чадчихна. Тэгэхээр ноёд гэдэг нь юу юм? Ноёд гэдэг бол яг л бусад хүмүүстэй адилхан юм баймаа гэдгийг энэ ядарсан тэр бурх ядарсан тэр гачигдсан ядуус тэр ойлгуулж өгч байна. Чайшлах болгоно хүүсэр эмхтэй хүүхдүүдийн жаргалт их болгон гэж байна. Хүүсэр эмхтэй бодоод үзв. Эмхтэй хүн хүүхд гарахгүй ямар хэцүү байдгийг олон ч хүн мэдчих байгаа. Хүүхдгүй гэр бүлийг нь гэр бүл гэж үзэх үү? Магадгүй үзэж бодох л хүмүүс хүүхдээ өрчилж авч болох л байх. Гэхдээ өөрөөс нь гараагүй хүүхдэд хүмүүс хэр зэрэг хайрыг мэдрүүлж чадах вэ? Хан өөрөөс нь төрсэн хүүхдэд их хүн яаж хандах вэ? Тэднийгэр бүгдээр адилхан хайрыг үзүүлж, адилхан бүх зүйлээр хангадаг боловч цаанаа л нэг ялгаа байгаа л гэж бид нь мэдэрх бол. Энэ хүний хүүхдчээ гэж бодож байгаа хүн хэр зэрэг хайраар хайрлаж чадах вэ? Гаднаас утас орж дасалдчихлаа. Харин өөрөөсөөс нь гарсан өөрийнх нь өвдөлт өөрийнх нь тэр мах цусныг мэдрүүлсэн тэр хүүхд хичнээ хайрыг төрүүлэх бол монголчууд ярьдаг хүүн холбоо гэж ярьдаг. Энэ хүүн холбоо бол энтэй шууд холбоотой. Надаас төрсэн хүүхд бол миний мах цусны засархаа бол надад сасгүй хэсэг юм а гэдгийг ойлгодог. Тэгвэл энэ дэр бодоод хараад хүүсэр эмгтэй хүүхдүүдийн жавланд их болгон тэрээр гэрт нь амьдруулдаг билээ гэж. Хүүсэр эмхтэй израилчуудын хувьд хинч шиш байсан. Харин эрэгтэй хүүхэд хүүхэд гаргаснаар тэр их хүн болдог. Их хүн болсон хүн ямар жаргалтай амьдрах болохыг энд харуулж байна. А энтэй адилхан бурхан өөрийнхөө хүүхдүүд болгож авсан тэр ядуусыг тэр жогсдыг босгож ирснээр тэд нар ямар баяр хөөргийг мэдэрх бол. Эзний ариун сүс, эзний үг хүмүүсийг босгодог. Тэрийг мэдэрсэн хүмүүс ажралтай амьдрах. Энтэй харьцуулж энэ 113 дугаар бүлэг дээр хэлсэн байдаг. Ядуусан, бурхан та нартай хамч, та нар хинч швэсний надад итгэсэн хүмүүс өөрчлөгдөх болно гэдгийг харуулж өгч байна. Зогстой. Та нар хин бэ? Та нар үнс норм шиг тэр ноёлоодод хаягддаг. Харин надад итгэхэд намайг дагах юм бол хин болох вэ гэдгээ энэ хүүсэр эмгтэг хүүхд гаргаад жаргалтай адилхан эдний гэд ямар жаргал хөрд баяр хөрд байх ёстойг харуулж өгч. Бид нар Христ итгэхээс өмнө янз бүрийн амьдралаар амьдарч байсан. Тэр үед бурхангүй байх үеийн амьдрал ямар үдгийг бид нар олон талын амьдралаар мэдэрч ирсэн. Өнгөрснөөс өнөөдөр хүртэл амьдрахдаа тууж өнгөрүүлсэн зовлон жаргалын дундаас зовх тусам бид нар хүн гологдох тусам ганцаардах тусам биднэд ямар асуудлууд үүсчихвэл хин нэг нь надад тусалдаг болоо хин нэг нь намайг ойлгодог болоо сарж утсан. Харин Библийг мэдэж Христ итгэснээр эзэн Иесусыг өөрийнхөө эцэг болгосноор тэр хүүсэр эмхтэй хүүхэдтэй бол жаргалтай их болдогтой адилхан миний хамгаалагч миний аа бол эзэн бурхан юм а гэж ойлгох тэр цаг мөч юм а гэж харж байна. Энэ зүйлийг дуулал 113 дугаар бүлэг дээр харуулж байна. Тийм эзнийг магтдаг тун. Эзний зарцараа магтдаг тун. Эзний нэрийг магтдаг тун. Идүүгээс өн мөн хүртэл эзний нэр магтагдах бол тухай гэж. Тийм ээ. Бидний эзний хүлээж авсан тэр цаг мөчөөс ирээд мөнхийн мөхөд эзний нэр магтагдана. Яагаад вэ? Эзэн бидэнтэй хамт гэдгийг мэдэрх тэр баяр хөөрий. Эзэн биднийг үргэлж хамгаалж идэг. Бидний эрэг чөлөөтэй болгосон гэдэг ясмахандаа мэдэрх тэр цаг мөч бүрт эзнийг магтахаас өөр аргагүй. Өвчин эзэн бүх үндэсний дээгүүр өөрийгөө өргөмжилсэн. Бид хин нэгнээс авралгуулж, хин нэгнтэй туслаач, ямар нэгэн ах дүү ч юм эсвэл өөр үндэстэн бидэрт ямар нэгэн зүйлээр туслаач гэж бодох хос илүүгээр эзэн биднийг өргөмжлөх болно гэдгийг өгүүлж байгаа. Бид нэр түүхийн олон алдартангуудыг мэднэ. Жишээ нь хамгийн ойрын Орос онгоцтой Ленин, Сталин гэдэг одоо улс төрийн том удирдагч нар. Аа, урд зүгээс бол
бид нар мауч хийдэн. А тэгэд мауч хийдэн ч юм уу? Сталин төсөм тэр идэгчээсэн арт түмэн. Түүний ойр үйсэн найз нөхдүүд. Тэр Сталин мөн чанар. Цаана тэдний бодсон бодлыг ойлгоход цаана ямар байдалд орж исэн бэ гэдгийг түүх харуулж өгч байдаг. Ямар олон хүний цусаар, ямар олон хүний нөлөөмсөөр тэр хүмүүс өөрийнхөө төр засгийг барьж ирснийг бид нар бас сонсож, түүхээс уншиж байна. Харин бидний итгэсэн эзэн Иесус Христос итгэсэн хүмүүс ийм зовлон мэдрэх болов. Бидэнд маш их хэрэгжүүлдэг, маш их сайн сайхан ажиглал өг. Мэдрүүлсэн цорын ганц үнэн бол эзэн Иесус Христос боيو түүний үг болсон, амилсан. Үнэн үг бол Библи. Өнөөдөр бидний зүрх сэтгэлд өдөрдөж байгаа зүйл бол ариун сүнс. Тэгтэр ахトゥ нара. Эзнийг магтдагтун. Учир нь түүний алдар Тэнгэрийн дээгүүр болоо. Бурхан эзэнтэй маань хинэн адил өндөрч залж чадахгүй. Бидний нэр, бидний өөрсдөө галдаршуулна гэсэн нэр ч гэсэн хийжээж эзэн бурхантай адил өндөр залж чадахгүй. Энэ үгээрээ бид нар мөхөн. Харин бидний итгэл, бидний сүнс бол эзэнтэй хамт байгаад бид нар баярлах хэрэгтэй гэсэн. Учир нь эзэн өөрийнхөө гэрт биднэртэй хамт байх тухай хэлдэг. Яг ном дээр ч гэсэн би дөрөвж очиад танад гэр орон бэлднэ гэж хэлсэн. Бидний сүнс, бидний ирээдүйл эзэн Иесусийн гарт гэдэгт бүрэн итгэх хэрэгтэй. Түүний хүүхдүүд болсон гэдэгт бүрэн итгэх хэрэгтэй. Энэ итгэлийн дотор бид нэр баяр хөөрийг, тэр ад чаргалыг, тэр амар амгалан хизээд хинж өгч чадахгүй тэр сайн сайх амар тайвныг эдлэх бол. Алдан бурхан амар тайв нь бидэнд байх болтой. За бүгдээ хамтдаа зэлбэрцгээе. Эзэн Иесус минь танд талархаж байна. Тэгээд та биднийг өдөртөж байгаа энэ цагийн төлөө танд талархаж байна. Та биднийг аварч Монгол их орны юм хамгаалж, Монгол их орон дээр юм бас өөрөх байгаа гэдгийг мэдүүлсэн цаг мөч үрийн төлөө танд талархаж байна. Ариун сүнс минь бидний дунд бууж ирээрээ. Биднийг сануулж, хөтөлж, биднийг мэдрүүлж, биднийг өдөртөн залж өгч таньс хууж. Таны үгээр бид нэр өөрийнхөө амьдралын мөрдлөг хууль болгон явахд эзэм та тусалж өгөөч гэж байна. Таны үг болгон биднийг амьдуулдаг. Таны үг болгон биднийг босгодог. Таны үг болгон биднийг сэргээд өгөөч тандаа талархаж байна. Тандаа талархан эзэн Иесус Христийн нэрээр даатган залбирanгуйла. Амен.